Зогцогч та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргэе. Эрүүл амьдрал нэвтрүүлгийн маш шин дугаар эхлэж байна. За бид нэвтрүүлгээрээ дамжуулаад үзэгчдээ эрүүл мэндийн боловсролыг олгох мэдээ мэдээллийг хүргэх зорилготойгоор 7 хоног тутам нэвтрүүлгийнхаа шин дугаарыг мэрэгжлийн эмч нартай хамтран хүргэж байдаг. Тэгвэл энэ удаагийн дугаар маань бас гэр бүлүүдэд нэлээд хэрэгтэй мэдээллийг хүргэхээр бид наркологийн эмчлээс мэрэгжлийн эмч нарыг сэтгэл зүйчийг бас урьсан байгаа. За тэгэхээр өнөөдөр урилгыг хүлээвсэн хоёр эмчтэй маш их баярлалаа. За тэгэхээр өнөөдөр миний урилгаар наркологийн эмнэлгийн сэтгэл зүйч ган тулах зам наркологийн эмнэлгийн эмч оюун чимиг эмч маань бас өргөдөн оролцож байгаа маа. За өнөөдрийн бидний ярих сэдэв бол бас Монгол улсад шинээр хэрэгжиж эхлэх байгааны хөтөлбөрийн тухай ярих болно. За үүний өмнө бол наркологийн эмнэлгийн явуулдаг үйл ажиллагааг бол үзэгчд маань бас нэлээд мэддэж байгаа. Тийм учраас гэн сэдвтэй холбогдуулаад үзэгчтэй сүүлийн үеийн мэдээллүүдийг бас хүргэе гэж бодлоо. Тэгэхээр ер нь бол одоо архиталт гэдэг ч юм уу ер нь аливаа ямар нэгэн зүйлийн донтолт гэдэг бол гэр бүлүүдэд тухайн хүнээсээ гадна тухайн гэр бүлийн гишүүн бүрт одоо бас хамааралтай юм зүйл болчиход байдаг. Тэгэхээр ер нь энэ аливаа энэ хорт зуршилд донтоод байгаа хүмүүсийн маань гол одоо түнд донтож байгаа хүчин зүйл нь юу гэдэг юм болоо? Түүнээс ер нь хүн өөрийгөө урьдчилан сэргийлэх гэдэг ч юм уу хамгаалах гэдэг ч юм тийм боломж ер нь байдаг юм болоо? А ер нь бол байгаа урдсан сэргийлэх боломж оллоо мэдээж хой хүнд бол ер нь байгаа донтуулж байгаа хүчин зүйл маань маш олон хүчин зүйл нөлөөлн тухайн хүний өөрийнх нь одоо юу гэдэн тийм ээ одоо характер зан төрх бас нийгэм гэр бүл одоо орчин гэх зүйл маань нөлөөлж байгаа. За урдсан сэргийлэх хувьд бол одоо манай одоо юу гэдэг өнөөдөр нийгэмд бол тухайн хүнээс маш их хамааралтай болчиход байгаа. А сэтгэл зүйн дархлаагүй болчиход байна. Хоёрдугаад одоо юу гэдэг нь одоо нөгөө стресс одоо тайлах арга зам одоо байхгүй болчиход байна тийм ээ. Ер нь дандаа л нэг ингэж архитартай баяр тэмдэглэдэг арх тарстай стресс тайлдаг агаар сэнд гарахта дандаа л мас суулгах бодисны шинэ одоо таймиг татах хүн болгон эргэлж дэн тийм ээ. За арх хийв юм болгон эргэлж дэн энэсээ болоод одоо энийг өөргөө мэдхгүй хараат байдалд орох донтолтод орох хүмүүс бол одоо өөргөө хийв хэмжээнд байж ингэж явсаар байгаад цаг хугацаа алдаж явсаар байгаа л юм хамаарлалд орж байгаа тийм. Хамаарал бүхий болцсон байна гэдгийг гар гэрийнх нь гэдэг ч юм уу яг тухайн хүмүүс өөргөө хэрхэн яаж мэдэх боломжтой гэдэг юм бэ? Ямар шинж тэмдгүүдэр яг олоодагийн давтамжтай аруудаг ч юм уу тухайн зүйлээ дахин хэргэлдэг байх. Гэхдээ гэр бүлүүдийн гишүүд нөгөө хамт байгаа хүмүүс нь гэдэг ч юм тэр хүмүүс маань энэ хүмүүс маань юм донтох өвчтэй эмгэгтэй болчиход энэ шүү гэдгийг бас төдийлэн сайн ойлгож ухаардаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээр хоёр талтай л да. Хоёр нь бол гэр бүлүүд бол ихэнхэн бол нууц эхэлдэг. Одоо нөхрөөгөө арх угаас хамгаалаад манай хүн ядраад уусын ажил бүтээх гээд уусан гээд яг ойлгож ухаардаг гэр бүл энэ хүн бол архны хэрэглэн хэтрээд болцоод ингээд мэрэгжлийн одоо байгууллагад хандаж эхэлж арга зам авдаг байгаа. Тэгэхгүй зарим хүмүүс олон уугаад одоо юу гэдэг нь гэрээр эмчлэх хэлийг хорлого тайлуулж явсаар байгаад үе шатманы хүндэрчдэг. Тэгэхээр энийг яаж нөгөө яаралтай мэрэгжлийн хүмүүс даваачиж үе шатаа тодруулаад юу гэдэг онцлуулах нь чухал байгаа. Тэгэхгүй бол яа гэдэг нь өө хаяа хэрэгэлцээд юу гэдэг нь сарда нэг удаа гурван удаа уудаг гэж яриад байдаг. Энэ мань өөрөө одоо хэмжээ хэтрээд нь шүү дээ тийм ээ. Одоо юу гэдэг нь өвхлийн хэмжээнд хүрэхээр арх хэрэгэлж дээ нэг удаа ухтаа баг нэг шил арх уужсан гэдэг чинь өвхлийн хэмжээнд хүрэхээр одоо юу гэдэг юм зүйл шүү дээ. А яг зүгээр нь ингээд тохирож хэрэглэх хэмжээ гэж бас байна. Яг стандарт уулт гэж байдаг. Энэ тухай бол одоо ярих бас боломж бас хэцүү. Тэгэхээр ингээд ярьж байгаа хүмүүс чинь одоо юу гэдэг юм бас тэр уултаар уух гэж үзнэ. Тэгэхээр энийг одоо яг ингээд нөгөө тохирсон газар нас ингээд ярьдаг юм баха. Тэгэхээр яг энэ гэр бүлээсээ хамаарат гэр бүлийн яаж мэдэж нөхөр тухайн хүний ажил албаа таслах одоо ер нь бол архиа маргаашин шараар тайлдаг байвал дотоо застай байвал хамаартай болж байгаа гэж үзэх хэрэгтэй. Манайхан бол одоо юу гэдгийг бие муухай байна дотоо арцгар байна гэдэг архи ухаад иддик. Энэ бол ерөөсөө хамаартай болцны хэлбэр. Та архиа шараар тайлж бол архины хамаартай гэж дэлгэрүүлмийн байгууллагаас үздэг байха тийм. А оюун чимэг эмчээс асуухад ер нь энэ донтолттой хүмүүс маань эргээд бие организмын хувьд гэдэг ч юм уу ер нь яг ямар хата хор хөндлөлүүд гарч эхэлдэг юм бэ? Тухайн хүний өөрийнх нь амьдрах чадвар болоод одоо гэр бүлүүдэд нь гэдэг ч юм уу за тэрнээс гадна одоо ажил төрлөө хийх, эрүүл мэндийн байдал, сэтгэл санаа гэд олон бас юм хор хохирлуудыг бас энэ архитал талбай муу донтолтууд мунаас дагуулж байдаг шүү дээ тийм ээ. Үндсэндээ бол хүмүүсийн ойлголтоор бол арх хэтрүүлэн хэрэглэх нь хамгийн түрүүнд илэг гэмждэг гэж үздэг тийм ээ. А гэхдээ бол ер нь бол арх итгэлийн спиртийн зөвл бол сэтгэс нөлөөд байдаг. Ингээд ирэхээр хамгийн түрүүнд хүний сэтгэц зан үйл нөлөөлдөг байгаа. Хамгийн наазахын тэгэхээр түн мэдрэлийн системүүдэд нөлөөлдөг байгаа. Согтлтын 1 2 3 дугаар зэрэг гэхээр түн мэдрэлийн системийн үйл ажиллагааны өөрчлөлтүүд хамгийн түрүүнд эхэлдэг байгаа. За нийгэмд бол ерөнхийдөө архны асуудал ихсэд байгаа тийм ээ ихсэд байгаа. За дээрэс нь түүнээс гарсан хүндрэлүүд нь бас маш их ихсэж байгаа. Ахин донт хөвчний 1 2 3 дугаар үе шат бол нэлээд архагсан даамжих явцтай өвчин байдаг. Яг мэрэгжлийн эмчтэр эрэхтэй бол голдуу 2 дугаар үе шатанд буюу сэтгэц
тэр цаашлаад бие махбод за нөгөө төв мэдрэлийн систем зүрх суудас илэг бүр за цаашлаад ирэхээр архаг хоч хүчин одоо саахар ч юм уу тийм байдалд хүрээд ирэхээр мэрэгжлийн эмчүүдэд ерөнхийдөө хандаж эхэлж байна. За бид нар дээр ирж байгаа гол шинж тэмдгүүд бол ерөнхийдөө төв мэдрэлийн системийн төв мэдрэлийн системд нөлөөлөх байдал нь хүндэрсэн үед, таталтын үед юм уу, тий? Хаяа та хий юм харах, сонсох, сэтгүүд өөрчлөлт орох, за цаашлаад ирэхээр сэтгэц зан үйлийн өөрчлөлтөнд буюу нөгөө эмгэг, за эмгэг сэтгэц гэдэг маань ерөөдөө зан төрхийн өөрчлөлт маш ихтэй болцсон тийм ээ. Өөрийгөө ахны асуудалтай гэж хүлэмжшрэхгүйгээр бусдын одоо ар гэрийнхнийгаа дарамт чахалт одоо заримудаа бол гуйлтар ч юм уу тий. Тэгж ирдэг. Эрэгтэй бол зүгээр хордлох тайлах байдлаар гар цас эмчлэгдэх чиг хандлагатай байдаг. Бидний гол өгж байгаа өвчлөхийн тактик бол хамгийн гол нь энэ бол сэтгэс нөлөөт бодис учраас сэтгэцэд өөрчлөлт орж байгаа. Энийн хамгийн гол 100% эмчилгээний үр дүнтэй арга нь бол сэтгэл зүйн эмчилгээ гэдгийг ерөнхийдөө хүмүүст нэлээсэн мэдээлэл батал өгж байгаа. За өртөн сэргийлт маш дутуу хэв муу буруу удаашралтай ч юм уу буруу хөвдөж байгаа гэж ерөнхийдөө бид нар үздэг. Тэгэхээр анханасаа энэ архин донд хөвчнийг архагшуулаад даамжуулахгүй байхын тулд хамгийн түрүүнд бид ойлцох хэрэгтэй байдаг. Гэвч энэ ойлгохын маань ерөнхийдөө яг их дараалтаар явагдаж чадгүй байдаг. Энэ уншлагын маань хамгийн түрүүнд бол эхлээд хэрвээ ар гэр тухайн өвчтөнг ахны асуудалтай болж байна, ах хэтрүүл хэргэлж байна, өөр хэлбэл тухайн этгээлийн спиртийг бие махбодод хортой үр дагуц өхөөц хэмжээгээр хэргэлж байна гэж үзэж байвал өрхийн эрүүл мэндийн төвдөр очиж уншлуулах хэрэгтэй байдаг. Өрхийн эрүүл мэндийн төвдөр бол ерөнхийдөө аудит асуумж авдаг байгаа. Аудит асуумж нь эрсдлийн 1 2 3 дугаар зэргийг үнэлдэг. Хэрвээ тухайн өвчтөн эрсдлийн 1 2 дугаар зэрэгтэй байх юм бол өрхийн эмчийн хүрээнд мэдээлэл маркинг тийм ээ олгоод ингээд эмчлэгдэх боломжтой. Эрсдлийн 3 4 дугаар зэрэгт хүрсэн гэд уншлагтад гараад ирэх юм бол нарийн мэрэгжлийн сэтгэс наркологийн эмчийн хяналтанд очиж байгаа хэвээр. За тэр үед бол яг стандарт эмчилгээ, за шаарлалттай сэтгэл зүйлүүд юм уу те. Ингээд шаарлалттай эмчилгээнүүд хийгдэх ёстой байдаг. Гэтэл бол өрхийн эрүүл мэндийн төвдөр онцлогддгоо. За бүр хүндрээд ингээд ирэхээр дүүргийн эрүүл мэндийн төвдөр ирдэг тийм ээ. За цаашлаад ирэхээр хэвтэн эмчилгээд хэрвээ дүүргийн эрүүл мэндийн төв сэтгэл наркологийн эмч хэвтэж эмчилгээд шаарлалттай гэсэн нөхцөлд манай эмчлэгт ихэд ирдэг байгаа. Манай эмчилгээний эмнэлгийн эмчилгээний гол тактик бол мэдээж хэрэг хорлох тайлх эмчилгээ, хоёрт нь сэтгэл зүйн эмчилгээнүүд байгаа. Ахны хор уршигын талаар, дээрэд нь бие махбодод яаж нөлөөлөд байгаа, таны сэтгэхүйд яаж нөлөөлөд байгаа, энэ талын эмчилгээнүүд гоцлон хийж байгаа. Эрчүүдийн асуудлыг ингэж шийдэн. Төрөв бүлчирхэн өрөвсөл, бэлэгрэхтний хөвчрөл, чадамхыг нэмэгдүүлэн Чангэр Витапрост бүх эмийн сангуудаар хатан цэвгийн балнаас нэвтэршүүлэн гаргажсан амина хүчил адууны ихсийн нэрлэг бай шинжлэгдсэн актаар арьсын дахин залгаж байна. Тойшиг туулаг царай торгош зөөлөн ярсан шинжлэгдсэн актаар Монгол их орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрн дөрний дэвшилт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээл. Талын цэцэгсээс таны арсна. Божс брэнд. Хэр хүмүүсээ ойлголцчихсэндээ бүр нэг болохоо байсан хойнол одоо наркологи эмчлэг рүү ч юм уу эсвэл одоо симут рүү ч юм уу ингээд ханддаг юм байдлууд их ажиглагддаг. Тэгвэл бас эмчийн маань хэлж аруул бас өрхийн эмчлэгтэй ч гэсэн хандаад эхлээд нэг энэ хүмүүс маань уугаад байна гэдэг юм анзаарагдаад эхлэнгүүт л юу нөншлуулчих нь их зөв юм байна шүү дээ. Юу н танаа эмчлэгт хандж байгаа хүмүүс дийлийн хэл юу н одоо бүр арга барсан даруйдаа л юу н ирж ийнэ гэж ойлгож болох. Яг одоо ингээд өртчлэн сэргийлээд би ингээд байна гэдэг ч юм уу гэр бүлийнх нь энэ хүмүүс маань ингээд гээд ээ нүг гэдэг ийм тохиолдлууд юу н хэр байдаг юм болоо. Юурын яг хараад байхад бол сүүлийн үед бол арай өөрчлөгдсөн. Энэ дахинд хандах хандлага архны талаарх мэдээллийг бол хүмүүс арай өөрөөр хүлээж авдаг болсон. За мэдээч хэрэг за би юу н архны асуудалтай болж байна. Энийг гүйцэд шийдий те. Энэ маань миний гэр бүл эдийн засаг нийгэмд ерөнхийдөө хортой нөлөө үзүүлэх хэмжээнд хүрч байна гэсэн бодол бодолтой тийм ээ. Ийм хүмүүс бол ихэнхдээ бас ирж байгаа. Сайн дураараа тийм ээ. Тэгэхээр тийм сайн дураараа ингээд архны асуудлыг ерөнхийдөө шийдий гэж
эмчилгээнд ирсэн хүмүүс маань сэтгэл зүйн эмчилгээнд илүү хамрагдаад ингээд явцдаг. За мэдээч хэрэг архагсан даймжрах авчтай өвчин гэж байгаа тийм ээ. Тийм учраас архаг нэлээд архагсан байгаа үед бол мэдээч хэрэг ар гэрийнхний хүсэл дээр тийм ээ ийм байдлаар хүмүүс бол ирж байгаа. Гэхдээ сүүлийн үед бол хүмүүсийн хандлага бол шал өөр болоод байгаа. Хурдан энийг шийдээ тийм ээ эмчилгээ гэсэн хүмүүс бол ихэнхдээ бас ирж байгаа. Архитлт гэдэг бол зөвхөн одоо эрэгтэй хүмүүст тохиол бас хамааралтай зүйл биш тийм ээ. Эмэгтэйчүүд ч гэсэн бас энэ архинд донтох гэдэг чинь ер нь аливаа төрлийн донтох бодисд бас сүлүүд их дурлаж байна, донтож байна гэдэг ингээд янз бүрийн юм зүйлүүд их мэдээлүүд гардаг бол энэ үнэхээр үнэн байна уу? Та хоёрт маань бол яг л одоо тэр гал голомтн дээр нь ажиллаж байгаа хүмүүс учраас бас ер нь энэ хүүсийн ялгаа гэдэг ч юм тийм зүйлийн донтоход хүрэхэд ер нь нөлөөлдөг хүчин зүйлүүд гэдэг ч юм уу тий одоо тэр эмэгтэй эрэгтэй хүний онцлог гэдэг ч юм тийм зүйл ер нь байдаг юм болов. Манай эмнэлэг бол ерөнхийдөө ганцхан архиггүй донтох эмгэг гин чиглэлсэн төрөлцөн эмчилгээ байгаа. Яг нь сүүлийн үед ирж байгаа өөрчлөлтүүдийг харж байхад архины асуудалтай хүмүүс л ерөнхийдөө ирээд байна л да. А хүүсийн хувьд бол ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаа байдаг. Ер нь Монголд одоо нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар тухайн улс үндэстний насан турш нь 1 хүнд 8-9 литр арих оногдож байх юм бол тухайн улс үндэстний аюулын байдал орчин байна гэж үздэг байгаа тийм. Тэгтэл манай улсад бол ерөнхийдөө насан турш нь нийт хүн амын амд нөгөө ногт архины ихтэлийн системийн хэмжээ маш ихссэн байгаа. За тийм учраас тэтгэл эрүүл мэндийн байгууллагаас одоо манай улс руу анхаарал судалгаа энд хийх гэж ярьдаг тийм ээ. Эндээс үүсгэхэд бол Монголд нэг айлт нэг архины асуудалтай хүн байна. Гол нь тухайн архины асуудалтай хүнээ тэр хүнээ яг архины асуудалтай гэж харахгүй байгаад хамгийн гол нь ошоод байна. Тийм болохоор үрцэн сэргийлт энэ юм муу явагдаад байна уу тийм ээ. А хоёрт нь нэг архины асуудалтай хүний ойрын 4-с холын 44 хүн сэтгцийн хувьд таагүй тулгунтсан асуудалд орж байгаа. Хамгийн найдсан зах нь айдас, түгшүүр, сэтгэл гутрал тийм ээ. Ийм байдал орж байгаа гэж үздэг. А хүйсний хувьд бол архины асуудал ер нь нөгөө Итгэлийн спирт хүний бие махбод цус руу ороод ирэхээр хүний биед нөгөө ацетилдег гэдэг хинаса гэдэг бодис маань задлаад бинэс гадагшлуулах хэрэгтэй байдаг. За судалгааны үр дүнгээс харахад бол Аз, Европ ТВ хүмүүсийг харьцуулахад бол Европ ТВ хүмүүст ацетилдег гэдэг гэзгнэгээсээ бол өндөр байдаг. Өндөр буюу яг хэмжээндээ байдаг. Аз ТВ-хэнд энэ маань бага байна гэсэн судалгаа байгаа. За яг хүйсний хувьд авч үзэхэд эмэгтэй хүн насанд хүрсэн эмэгтэй хүнд насанд хүрээгүй хүүхдүүдэд энэ ацетилдие гэтригназа гэдэг фермент мэн яг хэвийн хэмжээндээ бас байхгүй баг зарим хүмүүст бүр байхгүй байгаа. Байхгүй байгаа. Энэ ерөөхдөө бас яг энэний талаар хийх судалгаа шинжилгээ маань бас өндөр өртөгтэй энэ учраас сайн хийхдэггүй байгаад байна л да. За тийм учраас сүүлийн үеийн эмгтэй хүмүүсийн архины хамааралд орох байдал нь энэ бодистой бас холбоотой гэж үзэж байна. Хоёрт нь эмгтэй хүмүүс минь одоо яг нийгэмд ингээд харахад бол бас үүрэг тий одоо нөгөө шийдвэр гаргах чадвар арай жоохон өндөр байгаад байна уу а дээрэс нь гар гэрээ авч явах нийгэм тийм ээ жоохон бие даах байдал өндөрч байгаа учраас нийгмийн талын стрессээс бас үүдэлтэй гэж бас үзэж байгаа. За мэдээч хэрэг сэтгэл санааны үүдэлтэй бас энэ архины асуудал бас ихсэж байгаа. За энэ дээр яг одоо хийгдсэн судалгаа үр дүн энэ байхгүй учраас яг тэр энэ гэж бодлого хэлэхэд бас хэцүү байгаад байгаа. А өсвөр насны хүүхдүүдийн донд хийсэн судалгаа байсан байдаг тийм ээ. Тэгэхэд бол нийтдээ 250-д хүүхдэд хийсэн судалгаанаас үзэхэд 70 орчим хувь нь архиг хэрглээд үдцсэн амарсан хүмүүс байсан. А гэхээр ерөнхийдөө энэ архины асуудлаар ерөнхийдөө залуучж байна. Дээрэс нь өсвөр насны хүүхдүүд архины хамаарлт донтох эмгэгийн хамаарлт тэр тусна ороход тэр нөгөө бодисыг эсэргүүцэх юм хот энэ дархлаа чадварс тийм юмнууд сул байдагтай холбоотойгоор эмэгтэй хүн болон насан туршийн хүүхдүүд ерөөхдөө асуудал хараат байдал орох нь амархан байна гэж ерөөхдөө үздэг байна. Тэр нөгөө иргэдийн манд дундчихсэнтэй эмэгтэй хүн бол одоо архинд нэг л орцсон бол гарахд хэцүү байдаг гэдэг ч юм уу. Тийм бас яринууд байдаг шүү дээ. Энийг бас нөгөө ангаахын шинжлэх ухааныхаа талаас тайлбарлал бас юм нэг гаргалгаа байдаг юм байна тийм ээ. Тэгэхээр гол нь одоо за нэгэнтэй асуудалтай болсон мэдээж эмчлэгдэх гэдэг зүйл хамгийн чухал байгаа даа тийм ээ. Тэгэхээр энэ эмчилгээд хэрэг цаг хугацаа ордгийн одоо яг одоо энэ танаа эмчилгээд чиглэлд хэрэгжүүлж байгаа арга барилуд юу байдгийг за бас өнөөдрийн манд бас нэвтрүүлэх маны гол зорилго бол наркологийн эмчилгээд шинэ юм бас хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн байгаа гэдэг мэдээллийг бас үзэгчдэд хүргэхийг зорьсон байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр эмчилгээний арга барилуд сүүлд одоо хэрэгжиж эхэлж байгаа энэ сайн санаа, сайхан сэтгэл гэдэг энэ хөтөлбөрийн талаар бас үзэгчдэд дэлгэрэнгүйгээр ярьж өгөхгүй энэ хөтөлбөрийн онцлог нь юу юм яаж хэрэгждэг юм ямар арга замаар ер нь хүмүүсийн донтолтоос нь салгадаг юм бэ?
За ер нь донтох эмгэг ганцхан архин донтох гэхгүй ер нь донтох эмгэгийн хувьд бол эмчилгээ нь бол мэдээж хэрэг шинж тэмдгийн эмчилгээ эмийн эмчилгээ байна. Хоёрдугаарт үндэс суурь эмчилгээ нь бол сэтгэл зүйн арга байгаа. За 1994 онд манай Монгол улсад яг архины асуудлаар сэтгэл зүйн эмчилгээ нь Минсота заавуурын сэтгэл зүйн эмчилгээг нэвтрүүлж эхэлсэн байгаа. А манай сайн санаа сайхан сэтгэл гэдэг хөтөлмөр хэрэгжиж эхэлсэн. За энэ хөтөлмөр маар нь ерөнхийдөө бол Минсота заавуурын сэтгэл зүйн аргыг хавсарсан, сайжруулсан, дээрэс нь хавсраад хандлагаар ангаахгүй гэдэг сэтгэл зүйн аргатай хослуулсан хэрэгслэнээрээ одоо яг Монголд анх удаага хийгдэж байгаа юм хөтөлбөр байж байгаа. За энэ дөрв сайн санаа сайхан сэтгэл хөтөлбөрийн маань гол зорилго нь бол донтох эмгэгтэй өвчтөнүүдийг үйлчлүүлэгчдийг сэтгэл зүйлийг донтох эмгэгтэй үйлчлүүлэгчдийн сэтгэл зүйн аргаар мөн сэтгэл зүйн аргаар эмчлэх ба энийг бүлгийн сэтгэл зүйн аргаар хэрэгжүүлж овж байгаа. За эмчилгээний явцад бол тухайн өвчтөн үйлчлүүлэгч маань өөрийн мэдрэмж өөрт төрж байгаа мэдрэмж болон өөрийн сэтгэл санааны байдлаа бусад хүмүүстэй нээлттэй, чөлөөтэй илэрхийлэх чадварт суралцсан. А улмаар цаашлаад ирэхээр донтох өвчний эмгэгт үед үүссэн бие махбод, за нийгэм сэтгэл санааны тулгымцаа асуудлуудаа цогцтой шийдвэрлэж чадах хэмжээнд хүрэхээр ийм үр дүнтэй зорилготой явагдаж байгаа юм хөтөлбөр байгаа. Хөтөлбөр маань хэрэгжээд хэдийн хэрэг хугацаа өнгөрсөн байгаа юм бэ? Дээрээс нь эмч асуухад бол сэтгэл зүйч эмчээс асууя гэж бодож байна. Энэ нь болохоор ер нь энэ өмнөх одоо тэр Миннесота гээд загварын эмчилгээ ч гэсэн тэр одооний энэ ч гэсэн ерөнхийдөө дандаа сэтгэл засал их чухал гэж яригадаг ахын тийм ээ. Яагаад одоо энэ сэтгэл заслын эмчилгээ нь ийм их чухал үүрэг оролцоотой байдаг юм болоо? Та тэрийг бас тайлбарлаж өгөхгүй юу? За сайхан асуулт байна. За тэгэхээр ер нь бол ингээд нэг донтох эмгэгтэй хүмүүс маань одоо яа гэм хэрэг зам төрхөө өөрчлөлт их орцсон байдаг. А хоёрдугаар энэ хүмүүсийн арга ер нь одоо асуудалтай болцсон байдаг. Сая одоо бид хэд яриад байна л да. Ер нь бол тийм учраас энэ сэтгэл зүйн эмчилгээ гэдэг маань маш чухал зүйл номер 1 байддаг. Бие махбодыг бол бид нэр одоо эмчилгээ эмчилчихэд байгаа. А гараа тэр арх уучаад байгаа. Бас сэтэрч ирээд байдаг. Энэ бол юутай холбоотой тийм ээ? Сэтгэл ухамсар бүх юмтай холбоотой учраас энэ зөвлөлт сарга эмчилгээ хэрэгтэй байдаг. Хоёрдугаар нь одоо энэ Минсота энэ тэр эмчилгээтэй бидний хаягад хандлагыг нийлүүлж байгаа юм бэхээр хандлагаар анх сэтгэл засалт маань 1975 онд Жарл Жампоски гэдэг эрдэмтэд нээсэн байдаг. Энэ идэвхшүү өвчтөн хүмүүс болон одоо сэтгэл зүйн харилцааны хувьд юм асуудалтай хүмүүс. Одоо үүд идэвхшүү өвчтөн гэдэг маань хорт хавдартай янз бүр асуудал хүмүүс шүү дээ. А хоёрдугаар харилцааны хувьд асуудалтай хүмүүс төр хэрэгжилж эхэлсэн юм эмчилгээ байгаа. За энийг бид нэ одоо шинэ эмчилгээг бид одоо дэлхийн одоо жижигний тэмцлийг оруулж ирэхин тулд одоо цаг хугацаа бас бидний нөгөө хэлний асуудал маш олон саадчлал даван туулаад бид ажиллаж байгаа. За бид нар өнгөрсөн 17 оны 10 сард Пакистан улсын Нишидата хотын одоо нөгөө имлгийн захиралтай талаад хавийг бид эрдэмтэнтэй холбогдоод тэр хүнийг Монголд дуурайд бид нар 11 сард ирж уулзаад 9 сард тэр хүмүүс бас одоо намар ингээд ирсэн байгаа бас. А тэрнээс гадна Германы одоо докторууд бас ирсэн байгаа. Зингер, Зигрун гээд бас Солонгосын эрдэмтэд ирсэн байгаа. Яг ингээд одоо дэлхийн нийтэд хэрэгжиж байгаа энэ архины эмчилгээ ямар үр дүнтэй байдсан бэ гэж үнэнсэн дээрээс бидтрийн хандлагаар анх үйлчлэл заслын эмчилгээг Минсота болон одоо Монгол тийм ээ Монгол үйлчлэл заслын эмчилгээтэй холбоод одоо когнитив танин мэдхүн тийм ээ эмчилгээтэй холбоод аль болох эндээс одоо чанаржуулаад энэ эмчилгээндээ хэрэгжилж ажиллаж байгаа. Энэ маань бол одоо үр дүнтэй болгоно харагдаж байна. А хоёрдугаар энэ эмчилгээ маань 21 хоног хийгдэж байгаа. Урд нь бид нар нэг одоо 7 хоног 10 хоног гэдэг бол эмчилгээ биш шүү дээ. А гэсэн боловч одоо 21 ч гэсэн бас чамлахаар хугацаа болчиход байгаа. Гэхдээ бид нар бас амжилттай энэ хугацааг сонгож чадаад хүмүүст яг ингээд тасралтгүй өглөө одоо 7:30-6:05 цаг хүртэл бид нар энэ эмчилгээ бол явагдаж байгаа. Гэхдээ дунд өглөө бол одоо йогийн хичээлд хавсарч явуулж байгаа бид нар сэтгэлсэн эмчилгээг. Йог гэдэг маань нөгд хүн өөрийгөө тийм ээ таньж мэдэх, мэдрэмжнийх, төвлөрч сурах бүх зүйлийг үүлж байгаа энэ зүйл. Тэр энтэй одоо сэтгэл зүйн эмчилгээний нэг арга бол энэ өөрө бясалгалын нэг арга нь бол сэтгэл зүйн эмчилгээ болчдаг. Хандлагаар ангах гэдэг маань одоо дотоод байгаа мэдрэмжүүдээ хуваалцах тийм ээ. Царцсан мэдрэмж одоо гаргаж чадаагүй нэгэн зүйлийг гаргаж ярилцах гэдэг зүйлээр одоо илэрхийлээд ингээ явцдаг учраас энэ Минсота сэтгэл зүйн эмчилгээ хавсарч явахд айгүй тийм тохирсон Монгол хүний сэтгэл зүйн онцлог маш их тохирсон учраас бид нэг аргыг нэг хэрэгжилж байгаа. Тэгээд ирээс нь бид нар нөгөө нэг эрдэмтэд докторуудынхаа онлайн зөвлөгөө маш их авч байгаа юм асуудал байгаагээд ном зохиолын хэвлүүлээд анхны одоо 3 номыг бол бид нар саяхан одоо энэ цагаан сарын өдөр бидний одоо хэвлэлтнээс гаргаж авсан байгаа. Үр дүнгээ маш сайхан өгч байгаа.
Тэгэхээр одоо энэ хөтөлбөрт бол ямар хүмүүс хамрагдах вэ? Өөрсдөө хүслээр очиод хамрагдаж болох уу? Ар гэрийнхэн маань бас мэдээж энэ хөтөлбөрийг нэлээд их сонирхож байгаахаа ямар хүмүүс яаж одоо хамрагдах боломжтой юм? 21 хоногийн туршид одоо эмчлэгтэй хэвтэд байрлаад дэмжлүүлэх юм уу? Эсвэл өдрийн эмчилгээ шиг ирж буцаад байх юм бол яах вэ? Ер нь бол эмчтэй хэвтэд эмчлүүлнэ. Өдрийн эмчилгээ шиг явах юм бол гам алтан тийм ээ. Ингээд явна. Тэгм учраас эмчтэй хэвтэд эмчлүүлж байгаа. Тэгэхээр энэ эмчилгээнд байна хамрагдах хүмүүс бол өөрөө сайн дураараа хамрагдана. Тэгтээ нэг юм зүйл яагаад бас ингэ сайн дураар хэрэг нөгөө хүн болгон л архинс гаргая гэд хүмүүс нь авчид өчтдэг. Тэгсэл тэрийн нөгөө бас нэг ингээд бид нар нөгөө нэг ингээд гадцхан сэтгэл засгийн зүйл бид нар чинь маш олон нэмжлэх гэж байна. Арт терапи, гүгжмент терапи одоо юу гэдэг юм тийм ээ. Ингээд калаш ингээд маш олон зүйл төр байгаа учраас зарим зүйл төр бас нэг уншиж бичих чадах тал дээрэж гэдэг юм уу. Магадгүй нэг тийм жоохон сонсголон бэрх одоо юу гэдэг юм бэрхшээлтэй хүн тийм байх юм бол одоо нөгөө бүлгэр явж байгаа учраас маш хэцүү тийм ээ. Тэр хүн ингээд орилоод байгаа хэдэн цаг яах вэ? Тухайн хүн маань ингээд магадгүй бид нар бяцхал ёгаас хийж байгаа учраас одоо юу гэдэг нь магадгүй гар хөлний асуудалтай тийм ээ битцэн гимтцэн хүн байх юм бол бас ийм учраас бид нар бас энэ дээр нэг жоох юм тийм шалгуур бол тавьж авч байгаа. Ягаад гэвэл бид нар хөвтүүлэх илүү хөвтүүлж эмчлүүлэх илүү бид нар нөгөө үр дүн харж байгаа. Хүнийг архиас гаргаж байгаа учраас бас бид нар ингээд тийм ээ төлбөр мөнгө төснөөс илүү бид нар ингээд нөгөө хүсэж байгаа хүн дээр л илүү ажиллаж байгаа. Тэр тал дээр нь өшөө бол нэг шалгуур бол байхгүй. Энэ бол өөртөө ихтэйтэй та ямар ч юм нэг ингээд тийм ээ уншаад бичээд өөрөө ойлгож чадна гэх юм бол нийлдэв байгаа. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан үрвсэл, бэлэгрэхтний хөвчрөл, чадамхыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост бүх эмийн сангуудаар. Үе мөчөөрдөн хатгаж өвдөж зовоогод вэ нөө? Хондрогсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод вэ нөө? Хондрогсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Монгол Улсын Бараг Шүүний шинэ бүтээгдэхүүн Бараг Шүүнтэй сайхан цай худалдаанд гарлаа. Эрдэс бодис амт чанарыг алдагдуулдаггүйгээр зөөлөн аргаар хатаасан Бараг Шүүнтэй цэвэр байгалийн гаралтай жасмин цайг өдөр бүр ууж заншин аливаа өвчнөөс сэргийлэн гэр бүлэрийн эрүүлэх аз жаргалтай сайхан амьдраарай. Таны эрүүл мэндийн цай Бараг Шүүнтэй жасминтэй сайхан цай. Холбоо барих утас 99-94-54-45 99-31-33-23. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан үрвсэл, бэлэгрэхтний хөвчрөл, чадамхыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост бүх эмийн сангуудаар. Монгол Улсын Бараг Шүүний шинэ бүтээгдэхүүн болох Жамц давстай Бараг Шүүнтэй Бараг Шүүн Эрдэс нунтаг худалдаанд гарлаа. Амьд байгалийн гайхамшиг болсон Бараг Шүүнийг биеийн гаднаас шавших, Бараг Шүүнтэй усан дорхо нь биеийн тамир тэнхийг сайжруулж, булчин ба системийн үйл ажиллагааг эрчимжүүлж, олон төрлийн өвчнийг анагаах аж тустай. Бүх насны хүмүүс хэрэглэхэд хөрөмжтэй бөгөөд Бараг Шүүн Эрдэс нунтгийг сонгож хэрэглээрэй. Холбоо барих утас 99-31-33-23, 95-1-93-4. Тэгэхээр мэдээж танай эмнэлгийн хамт олон болвол энэ төслөө бас хэрэгжүүлж эхэлж удаагүй байгаа гэсэн үр дүнгийн тухайд бол бас ярахад харах эрт байх. Гэхдээ магадгүй одоо өмнөх одоо өнгөрсөн хугацаанд хэвтэж эмчлүүлсэн хүмүүсээс гэдэг ч юм уу эргээд нөгөө хүмүүс маань уучж гин үү эсвэл үнэхээр үр дүн сайн гарч гин үү гэдэг байнгын тантал судалгаа танай эмнэлгийн хувьд бол хийж идэг шүү дээ тийм ээ. Тэр мэдээлэлээсээ бас хэлцэхгүй. Бид нар бол ингээд гаргаад бол өргөчсөж байгаа хэрэг байна. Бид нар бол ингээд дөрөвдүгт төсөлт бол авч байна. Оны өмнө бол ингээд 3-2 төсөлт сая битүүнүүд ингээд төсөлт ингээд авсан байгаа. Одоо хоёрдугаар авсан байна. Яг бид нар ингээд эргэг холбоо тийм ээ. Эрекол гэдэг ингээд бид нар байнга холбогдож одоо та яаж хийж ингээд бид нар бас нөгөө Facebook page уудсааж ажилт ингээд байнга ажиллуулж байгаа. Байнга ер нь бол ингээд 24 цаг холбоотой байна л гэсэн үг. Тэгэхээр энд сууч хүмүүс бол ингээд эхлээд ирэхтэй бол аюу хэцүү байна. Ингээд хонох монох гээл ингээд ирсэн бол чөлөө авъя гар гэдэг болсон бол нэг ингээд 10 хоног жирэнгүтээ бүр өглөө хичээл рүү яарч ирэл бүгд ороо сууцсан хүлээж яадаг юм бол тэгэхээр энэ хүмүүсийн одоо энэ нөгөө ихтгэл нүмслээс бид нар бас ингээд аймаар тийм урам хүч аваад яг энэс нөгөө хандлага маань ажиллаж байгаа юм л эхлээд ингээд нэг ингээд оо ядраал гэж цухтагаал би ингэж ягсан бол өөртөө одоо санаачлах гаргаад ингээд а 2-р 21 хоноо гарахтаа энэ чинь ингээд баг бүрэлдэхүүн бийдээ тийм ээ тодорхой хэмжээний нөлөөлөл үзүүлж байгаа бивиндээ дасаж байгаа юмыг мэдлж байгаа үнэхээр бидний юм асуудалтай болцсон байна гэдэг хүлэн зөвшөөрдөг. А тэгээд нэг зүйл гараад бид нар яах юм бэ гэдэг тийм бид нар нөгөө нэг бас нөгөө нэг өөрөө та туслахгүй л гэдэг нэг бүлэг бас ажилуулад
эхэлж байгаа. Тэгээд ягаад гэхээр энэ нөгөө 21 хоноор гарч байгаа хүмүүс маань гарчаад одоо нөгөө нэг хаачих бай тийм ээ нөгөө гэртөө очих нөгөө нэг газраа очих тийм ээ. Магадгүй бид нэг эргээд ингээд уулздаг бай гэдээ бид нар бол ингээд эргээд нөгөө нэг бацуулагчлагийг хийж байгаа 6 сар болоод 3 сар болоод ирж үзүүлэн тийм ээ. Үзүүлээ зөвлөгөө аваа явна. 6 сар болоод та ирж ингээд витамин эмчилгээндээ ингээд орноо гэд ингээд байгаа. Хамгийн гол нь гараад бид нэг юм уулзал цуглаан хийх ёстой учраас бид нар одоо өөр өөртөө туслах бүлэг. Тэгээ сайн санаа сайхан сэтгэл гэд ингээд бүлэг нь хийж ажилуулад одоогор бол манай бүлэг бол 23 үйл ажиллагаа эхлээд явж байгаа. Эмнэлгийнхаа дэрэгт бид нар жижиг нь Монгол гэрте аюу сайхнаар тэгээд өөр хөө боломжоор сайхан ажиллаж хэлж байгаа. Аха. Тэгэхээр нэвтрүүлгийн маань ярилцах цаг ерөнхийдөө өндөрлөлт өгч байна. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлд бол бас гол нь архинаас ер нь гарч чаддаг юм болов гэдэг ч юм нэг тийм бас хүний хүмүүсийн донд эргэлзээ энэ хүн ч одоо архинаас гарах юм болоо да гэдэг ч юм уу тийм эргэлзээ ар гэрийнхний хандан бас байдаг баха. Тэгэхээр бас зоригжуулах гэдэг ч юм уу тийм ээ. Тийм бас одоо мэдээлэл бас үзэгчтэй хүрэхгүй. Ер нь тэр боломж нь хүмүүст одоо тэдний үе идэрэл байдаг гэдэг ч юм уу. Тийм зүйл байна уу? Ер нь архин донтох өвчин гэлтгүй ер нь донтолт гэдэг маань яг архашин даамжих явцдаг хэвдээч 50 сайтай өвчин байдаг. 50 сайтай өвчин байдаг. Эмчилгээний үр дүнг 100% гэж үзэхэд 80% тухайн өвчтнөөс өөрөөс нь шалтгаалж байдаг. Тэгэхээр өөртөө ихтгэлтэй, ихтгэл өнөмшөлттэй тийм ээ үнэхэрийн энэ асуудлаасаа шийдэе гэсэн чин хүсэлтэй байх юм бол 100% гарах магадлал маш өндөртөө. Энийг бол ерөнхийдөө манах өөртөө туслах бүлэг, өөр өөртөө туслах бүлгийн бүлэгт хамрагдж байгаа одоо 5000 гаруй хүмүүс байна шүү дээ. Энд дээрс ерөнхийдөө үнэлэхэд бол ерөөсөө 100% гарах боломжтой. Им эмгэг байгаа. Тэгэхээр хамгийн гол нь өөртөө ихтгэлтэй бай, таа чаднаа л гэж бүх зүйлд хандах хэрэгтэй. Гантлаг эмчи маань хувьд үзэгчтэй хандаад юу лээ? Тэр ер нь хол архинаас гардаг уу гэж асууж байна. Ер нь хол архинаас гарнаа. Тэгээ гардаг, гарч байгаа маш олон хүмүүс байгаа. Гол зүйл нь бол өөртөө ихтгэлтэй, хамгийн гол сэтгэлийн хат гэдэг нь цоон зүйл байгаа. Сэтгэлийн хат. Бид нар монголчууд маань ер нь зүгээр ингээ хамаардаг юм их альбаа зүйлийг дандаа бус руу тохдог. Оо энэ эмчлэгээ хийлгээд өө ингэсэн шүү дээ дандаа бусдаас өө хаачаад тийм биш энэ асуудал бол сая маний эмч ярьлаа л да эдгэрэлтийн ер нь бол 70-80 хүн бол танд байгаа үлдсэн 20-30 хүн бол тухайн одоо юу гэдэг нь эмчээс сэтгэл зүйчээс юу гэдэг юм эмчлэгээс гэдэг юм өөрөө зэвслэнээс хамаарна гэж байна. Тэгэхээр өөртөөгөө ажиллах гэдэг нэг зүйл байгаа даа. Хүмүүс бол өөртөөгөө ерөөсөө ажилтгүй дандаа нэг бусдаас эмгэд хэвчих юм чи эмч нэг тарай хийх ёстой хүн ингэх ёстой гэдэг тийм биш та өөрөө сэтгэлээ шүү дээ сэтгэлээ хаттай байх ёстой ойлгож ухаарах хэрэгтэй хумсралх ёстой ер нь бол та ингээд хариуцлах гэж юу юм бэ би яагаад юм бэ ойлгож ухаарат тэгээд нэг ингээд сэтгэлээ хат гэдэг зүйлээ төвчээд явчих юм бол болно төвчин гэдэг мань өөрөө би архивахгүй гэдэг ингээд суудгыг хэлэхгүй шүү дээ тухайн архитай нөхслөөс та өөрөө бие яаж авч гарч чан гэдэг мань өөрөө энэ өөрөө төвчээ бас сэтгэлээ хат болоо явчиж байгаа тэгэхээр дэлгүүрт жарих байна гудамдаж жарих байгаа учраас эндээс тухайн хүмүүс мань өөрөө энэ арга замыг сонгоод архинд үгүй гэж хэл сурах хэрэгтэй өглөө бол уухгүй шүү үгүй шүү гэх юм бол архинаас гарна энэ бол өөрөө өөртөө өгж байгаа бас мэдрэмж бас сэтэлдэлтэй тийм тэгэхээр хүн болгоны архинаас гардаг шүү монголчуудаа гэж бас хэлмээр байна тэгээд манай эмлэгт өвд хаалга нээлттэй шууд та бүхэн очиороо 21 хоногоос гадна бид нар нэг хэвийн үйл ажиллагаандаа бол явж байгаа бас 10 хоног эмчилгээ 7 хоног эмчилгээд байгаа очиж өвлүүлж болно бас манай 1819-83 гэдэг одоо 24 цагийн зөвлөгөөд утас байгаа энэ маань болохоор 40 төгрөг тийм ээ тариф ундаг энгийн юм утас байгаа учраас та бүхэн холбогдоорой гэж хэлмээр байна тэгээд та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа. Тэгэхээр түрүүн оюун чимэг эмч маань хүртэл хэлжээс одоо айл бүхэн л нэг аргачны асуудал, арих удах хүний асуудал байна гэсэн. Энэ бол яг бид нар бүгд нуудагч гэсэн айл бүхэн байдаг ч юм уу. Ийм асуудлуудыг нэглэж бас хүлэн зөвшөөрөөд тэр хүлэн одоо буруу зүйлтэйгээ нүүр толж түүнийг одоо яаж одоо зөв чиглүүлэх үү, яаж өөрчлөх үү гэдгэл ийм асуудлыг бас эргэлхийлэх хэрэгтэй юм болоо гэж бодож байна. Ялангуяа одоо хүмүүс маань архин дондох эмгтээ хин нэг нэг эмчлүүлэхэд бол цаг хугацаа, мөнгө, тесвэр төвчээр гээд маш их зүйлийг зориулдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр улсын эмнэлэг маань ийм цаг үйлчлээ нэвтрүүлсэнд бол бүр талархуу штэ яг санагдчихаг. Үний хувьд ч гэсэндээ яг мэдээж 150 мянган төгрөг яг л одоо гантлаг эмчилгээр зарим байлд их юм шиг, зарим хүнд одоо бага юм шиг санагдчихмагдгүй. Гэхдээ архинд зориулж байгаа тэр мөнгө, цаг хугацаа, тэр зүйлийг бодох юм бол бүр энэ юу ч биш л болж хувраад байгаа тийм ээ. Тэгэхээр өөртөө бас хөрөнгө оруулалт хийгээд энэ нэг 21 хоногийн хугацааг ус өөртөө зориуллаад магадгүй та яг одоо өөрийгөө архин дондох эмгтээ гэдэг хүлэн зөвшөөрөхгүй ч юм эсвэл гарна гэдэгт итгэлтэй бос байгаа л эмнэлгийн байгууллаг зориоч гэдэг ийм зүйлийг л хэлмээр байгаа юм. Гол нь тэр санаа сэтгэлийг чинь өргөөх өөр чинь итгэх итгэлийг олгох гэдэг ийм зүйл дээр мэрэгжлийн эмчнэр маань ажиллаад эхлэхээр бүр бүх зүйл өөр болно гэдэгт бол итгэлтэй. Тэгэхээр та бүгдийн ажилдаас маш их том амжилтыг хүсье.
За энэ сайх үйлчлэгийг одоо нэвтрүүлсэнд бол олон хүмүүс маань очиж олон айл гэр бүл маань аз жаргалтай инээд хөөртэй архины асуудалгүй сайхан амьдрах байхаа л гэж бодож байна. За тэгэхээр өнөөдөр бол манай нэвтрүүлэгт маань урилгаар наркологийн эмчийн сэтгэл зүйч гандлага эмч маань наркологийн эмч оюун чимэг эмч маань бас урагдсан оролцож байсан мэдээллийг хүргэлээ. Нэвтрүүлгийн цаг богино учраас за мэдээж тухайн хүн бүрийн асуудал өөр учраас өөртөө очиод уулзаа зөвлөгөө мэдээлэл авах нь бол үргэлж нээлттэй шүү. За мөн Facebook хуудсанд ажиллаж байгаа юм байна. За бас лавлгаа мэдээллийг өгдөг 24 цаг утсан ч гэсэн ажиллаж байгаа юм байна. Гол нь энэ маань улсын байгууллага улсын эмнэлэг учраас мэдээж хүндээ хурц үйлчлэх гэдэг чинь мөн тарифын хувьд бол их боломжийн байдгаа гэдгийг үзэгчд манаас мэдээд аваасаа гэдэг энэ нэвтрүүлгээ хүргэлээ. Ингээд эрүүл амьдрал нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар харин энд хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт эс үзэгчтэй маш их баярлалаа. За ингээд нэвтрүүлгийн дараагийн дугаар хэрэг уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.